Эдгийн хөшөөж хожоод. Годон бодол эсвэл конжон бичака. Эдгийн хөшөөж хожоод. Физико эсвэл найзынхаа өрийг. Эдгийн хөшөөж хожоод. Он юм шиг тайлбар. 3 саяны шоу нэвтрүүлгийн 2 дугаар удирдлын цоошин дугаар танд хүрэхэд бэлэн болсон байна. Инээ, инээ, бас дахин инээ. Ягаад гэх юм бол инээд гэдэг эрүүл мэндийн эмчилгээ байдаг. Уушгинд байгаа илүү дэлхийг гадагшлуулж инээд болвол хүний хүчил төрөгчөөр дүүргэж идэг. Ийм учраас инээдэг йог хүртэл байдаг. Ингээд манай нэвтрүүлгийг үзэж сууж байгаа та бүхэн болон дэлгэцийнхаа цаана байгаа бүх хүмүүс өнөөдөр үнгүй явах боломжтой боллоо. Ингээд йогийнхоо багш нарыг тайзнаа хүндгэлдэг өөрий. Та хоёрт яг амар их инээд муутай байгаа шиг сүүлийн үеийн те. Шин дугааруудад хүмүүст өгөөд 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 л яваад байгаа. Тий, өнөө битэрийн дөрвчнээс гарч байгаа шүү дээ зүгээр. Одоо үгүй ерөөсөө. Окей, нэ нэ Үгүй нэ. энэ. 3 сая шоу нэвтрүүлэг ийхүү эхэлж байна. Та ч гэсэн гэртээ нэгээрэй. Суугаа битээ солиорой. Тийм ээ. Аа би сонсох. Нэвтрүүлгийн маань 2 дугаар улирал эхэлсэн байгаа. Манай хоёр шүүгч бас үнэхээр өмнөх улирлаас илүү гоё ганган, илүү гоё дэгжин, илүү царайлаг болсон юм шиг санагдаж байна. Аха. Ингээд үзэгч та бүхэндээ өнөөдрийнхөө дүрмийг дахин нэгэн сануулъя. Оролцогчид маань тайзнаа гарч ирээд эхний 1 минутанд хоёр жүжигчний маань мушилцуулах төдийд 100 мянган төгрөг. Хэрвээ 2 дугаар үеийн үргэлжлүүлж оролцох юм бол 2 дугаар үеийн ялагч болсон тохиолдолд 300 мянган төгрөг. 3 дугаар үед хоёр жүжигчний маань мушилцуулж чадвал 500 мянган төгрөг. 4 дугаар үед хоёр жүжигчнийг маань инээлгэж чадсан тохиолдолд сая төгрөг. Ингээд 5 үеийн турш хоёр жүжигчдийг маань инээлгэж чадах юм бол 3 сая төгрөгийн ялагч болох болно. 3 сая инээд шоу нэвтрүүлэг. Оролцогч болон үзэгчдэд бүгдэнд нь инээд бэлгэлэг. 3 сая шоу ийхүү эхэлж байна. Эдгийн хөшөөж хожоод. Намайг инээдэг, намайг инээдэг. За, өнөөдөр бол үнэхээр гайхалтай сайхан өдөр байна. Манай хоёр шүүгч болон оролцогчид ч гэсэн дүүрэн дүүрэн инээд хүмүүст бэлгэлэхэд бэлэн байгаа гэж бодож байна. Би та бүхэнд өөрийнхөө ажлын байрыг танилцуулъя. Миний ажлын байр бол хоёр товчлуур, хоёр бас царайлаг залууг харцуух завшаан тохиолддог. За, хамгийн эхний товчлуур бол ногоон товчлуурыг дарснаар оролцогч маань 1 минутынхаа цагийг эхлүүлнэ. Харин оролцогч инээдтэй зүйл яриад хоёр жүжигчдийн маань инээлгэж чадсан тохиолдолд би улаан товчлуурыг дардаг байгаа. Улаан товчлуур дарсан тохиолдолд цаг зогсож оролцогч маань мөнгөтэй болдог. Ингээд шоугаа эхлүүлцгээе. Эдгийн хөшөөж хожоод. Намайг инээдэг, намайг инээдэг.